Австрийн ерөнхийлөгчийн 25-наас 28-ны хооронд ирэх нэгд өдрөөс 3 өдрийн хооронд бол бас Монгол улсад ажиллаж байгаа. Тэгээд засгийн газар сая 5 сарын 19-нд бас энэ одоо хоёр улсын нийгэм хамгааллын тухай хоёр улсын хоорондын хилцээр ингэж орж ирж байна. Тэгээд манай байнгын хороо бол өнөөдөр угнаас суралцах тавгүй байсан яаралтай гормоор ингэж орж ирж байгаа. Тэгээд уг нь манай Авструуд бол бас дэлхийд л одоо энэ цаг баримталдаг албаны зохион байгуулалт сайтаагаар л гайхагддаг улс орно. Тэгээ одоо уг нь бол энэ дэг журам баримталдаг энэ ард түмнийг одоо та нар бас дагуулж чирээд тань үгүй одоо уг нь одоо нэг сарын өмнө одоо яг найчид товлогдсон байна гэж баймааргүй өндөр дэд түвшний албан ажил бол баг жилийн өмнө товлогдсон байх. Тэгэхээр бас дараагийн асуудлуудаар хариуцлагатай андараа. Цаг хугацаанд нь тулгаж оруулж ирдэг асуудлууд бас байж болохгүй шүү. За хоёрт яг энэ зарчмын үзүү бүрэн дүүрэн дэмжиж байнгын орон гишүүд бүгдөө л хэлж байна. Бид нар гадаад байгаа монголчуудын нийгэм хамгааллын асуудлыг хөндөж дэмжих ёстой. Тодорхой энэ одоо хэлцээр хоорондын асуудлыг бол шийдэх ёстой гэдэг байсвартай баг. За би зүгээр нэг тоог л асуух гэсэн. Одоо яг үндсэндээ бидний санаа зовоод байгаа асуудал энэ хүн амын бодлоготой холбоотойгоор хөдөлмөр эрхлэлтийн түвшинтэй холбоотойгоор Монгол улсын нөгөө талтай эдийн засгийн баталгаатай холбоотойгоор ажилгүйдлийн түвшин маань хэдтэй байна. За өнгөрсөн онтой харьцуулахад хэдүүгээс хэдүү хувь болж одоо ажилгүйдлийн түвшин нэмэгдээд байна. За хөдөлмөр эрхлэлтийн түвшин одоо ажил хүчний оролцооны түвшин бас өнгөрсөн онтой харьцуулахад хэдүүгээс хэдүүрөө орж буугаад байна. За үндсэндээ яг гадаадд одоо бас та бүхэн маань сүүлийн байдлаар авсан манай яг хөдөлмөрийн насны Монгол иргэд маань хэдэн зуун мянган хүн байна. Одоо би буруу мэдээлэл аваагүй бол багцаагаар бол нэг 220 мянган Монгол иргэд буюу одоо тэнд бол албан ёсны бүртгэлтэйгээр байна гэж. Тэгээд энэ дэр нэмэгдэх магадгүй хараар нэмэгдэж магадгүй л. Тэгэхээр энд бол үндсэндээ би зүгээр багцаа тоо статистик аваад үзэхээр нийт яг энэ хөдөлмөрийн насны энэ байгаа иргэд маань бол үндсэндээ тэнд нэг гадаадд дунджаар 7.2 жил ажиллаж амьдарч сурч босорж байна гэсэн мэдээлэл гарч байгаа байхгүй. Тэгэхээр 7.2 жил гэдэг бол үндсэндээ бас их урт хугацаа байна. Тэгэхээр дандаа дэд усралтай, дандаа эд хөдөлмөрийн насны 25-аас одоо 40 орчим насны залуучууд байна гэдэг тоонцлог гарч байгаа. Тэгэхээр энэ дээр одоо ямар мэдээлэл байна? Одоо бид нар энэ гадаадд байгаа та бүхний оруулж байгаа хэлцээр бол үндсэндээ гадаадд ажиллаж амьдарч байгаа Монгол улсынхаа иргэдийн нийгмийн баталгааг тэнд нь хангах гэдэг юм уу? Энд хангах гэдэг нь асуул яригдж байна л да. Тэгэхээр бидний хувьд үндсэн гол толгойн өвчин болчиход байгаа асуудал маань одоо буцаан авчрах бодлого маань өөрөө төрийн бодлого яах юм бэ? Ямар эдийн засгийн өшөөрөг байх юм бэ? Нийгмийн баталгааг нь яах юм бэ? Ямар төрийн зөв бодлого байх юм бэ гэдэг асуудал байдаг. Өнөөдөр бид нар ажилгүйдлийн түвшин магадгүй өнгөрсөн оных харьцуулаад аваад үзэхээр 5.4% болоод нэмэгдлээ гэдэг асуудал гарч ирээд байгаа байхгүй 5.4. Гэтэл би 5.4 дээр нэмэх нь магадгүй 220 мянган байна уу хэдэн мянган хүн байна гадаадд байгаа иргэдэд нэмж тооцох хэрэгтэй гэж боддог. Ир шинжлэлийн бодлого бид нар энэчээ буцааж авчрах, ажлын байр бий болгох ир шинжлэлийн бодлого байхгүй болохгүй болчиход байгаа. Тэгэхээр бид нар үндсэндээ ир шинжлэлийн бодлого гэдэг бол үндсэндээ энэ тэр буцааж авчрах, цайлан өссөн нэмэгдүүлэх, ажлын байр шинээр бий болох ажлыг бол мэдээж хувь бичлэх юм. Төрөж чадахгүй шүү. Тэгэхээр энэ дээр та хэд маань одоо ер нь яг ямар буцааж авчрах энэ бодлого шүргийг хийх гээд байгаа юм бэ? Жишээ нь одоо хамгийн сайн эрх улс орнгод аваад үзэхээр Солонгос улс, Израиль улс гэдэг юм уу татах суушх нөхцөлийг нь бий болгох гэдэг бодлого хөтөлбөр гаргаад явж ирсэн. Үр дүн төрсөн. Манайх бол баяр даргын үед зөгийн үр гэдэг хөтөлбөр хэрэгжүүлсэн. Ингээд тэр бол урайл одсон төдий болоод ингээ өнгөрцөн. Тэгэхээр энэ дээр та хэд маань одоо яаж энэ 200-аас холд авсан мянган иргэдээ Монгол улс руу татаж авчрах юм бэ? Энэ одоо их том толгойн өвчин асуудал болж ийн шүү. Үндсэндээ монголчуудаа авчирч чадахгүй ингээд гаднаас одоо бараг хэмд ажил хүчээ авах асуудлууд үндсэндээ бид нар ярьдаг ийм хэмжээнд л очиод байна. Энэ дээр нэг та нэг бодлогын байр суурь төлөвлөгөөгөө хэлээч л гэсэн. За их юм бол сайд. 3 минут өргөж байнгын орон том асуудал хөндөж ирж байгаа учраас энэ MMCG гэдэг нэг юм судалгааны компаниар манайхан одоо 2 жилийн өмнө болон туяа сайд байхдаа их том энэ тогтолцсон. Энэ ажиллах хүчний асуудал, хөдөлмөрийн зах зээлийн асуудал нэлээд том судалгаа хийсэн юм билээ. Би нэг бас байнгын орныхаа гишүүдэд бас хөрвүүлье гэж бодож байна. Энэ их тийм зөв судалгаа болсон. Бас бодлогын зөвлөмжүүд нэг сайн зөвлөмжүүд өгсөн. Тэг хамгийн гол зүйл ягаад энэ монголчууд гадагшаа дайгаад дайжаад байгаа юм? Ягаад их орондоо ажиллах амьдрах хүсэлгүй байгаа юм? Ерөөсөө тэгэл хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал шүү дээ. Өнөөдөр нэг цаг Монгол хүний хөдөлмөрлж байгаа нэг цагийн үлсэнд одоо хөдөлмөрийн үлсний доод хэмжээгээр $10 10 цент байна гэдэг бол тэгэл
их л одоо бага байгааг нь шинж. Тийм учраас хамгийн багадаа нэг 10-аас 15 доллар одоо болж байна. Гэхдээ ийм салбар бас байгаа шүү дээ манад. Нэг цагийн үлс нь 10-аас 15 доллар үлдсэн одоо салбар байна. Уулуурхайн салбар байна. Банк санхүүгийн салбар байна. Мэдээлэл технологийн салбар байна. Тэгэхээр бусад салбарууд одоо энэ хоёр сайд байх шиг байна. Одоо хамгийн бүтээн жумуутай салбар буюу одоо цалин үлсний одоо муутай байгаа, үнэлэмж муутай салбар хөдөөж байгаа салбар байгаа. Тийм учраас бол одоо энэ хөдөлмөрийн зах зээлийн бодлого бол ганцхан хөдөлмөрийн яамны асуудал биш, салбар дундын одоо зохицуултын асуудал. Тэгээ энэ засгийн газрын одоо хэрэгжүүлж байгаа одоо хүрэхээр зориод байгаа нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10,000 долларт хүргэжүүл Монгол хүний авах цалин 1,000 долларт болдго юм билээ шүү дээ. 1,000 доллар. Одоо манай багш нарын хүсэж байгаа, эмч нарын хүсэж байгаа цалин бол 1,000 доллартай л болъё гэдэг ба шүү дээ. Тийм ээ, Наран Бэрсэд. Тийм учраас нэг хүний яаж байгаа ногжоо дотоодын нийт бүтээгдэхүүнээ зөөнө 10,000 доллар болохын төлөө л одоо бид нар хичээж ажиллах хэрэгтэй юм. Энэ бусад улс орнууд ч гэсэн хийсэн судалгаа энэ Турк, Польш, Украин зэрэг одоо ингээд ажиллах хүчин экспортлдог Филиппин гэдэг улсуудын хийсэн судалгаагаар бол ер нь Турк иргэд маань Герман руу, Европ руу одоо цагаачлахаа болсон хэрэг дотоодын нийт бүтээгдэхүүн 12,000 доллар хүрсэн юм байлээ. Польш бас ингэсэн юм байлээ. Тэгээ энийг ингээд нэг юм 10-аас 10,000 доллараар одоо хүрж байгаа тохиолдолд бол залуучууд одоо тухайн эх орондоо одоо ажиллах ийм одоо боломжууд нь бас байдаг юм байлээ. Энэ бол одоо нөгөө брейн дрейн гэж ярьдаг, нөгөө тархины гоожилт гэж ярьдаг. Тэгээд бид нар брейн ген болох уу гэдэг асуудлыг бид нар энэ Монгол төрийн бас юм бодлого байх хэрэгтэй гэж ойлгож байгаа. 3.5 сая иргэдтэй. Өнөөдөр 1.2 сая иргэн ажил хөдөлмөр эрхэлдэг. 900-800 мянган хүн ажил хөдөлмөр энэ настай мөртэй ажил хөдөлмөр эрхэлдэг нэг ийм сонин тогтцтой болсон учраас энэ одоо бид нар тогтолцооны хөдөлмөрийн зах зээл дээр бол тогтолцооны одоо шинжилэл их зайлшгүй шаардлагатай байгаа. 5 ажилтгуулалтын төвшин 5.3 гэсэн тоо байгаа статистикийн 1-р улирлын одоо юугаар үүсгэлээр энэ бол өнгөрсөн жилээс буугаагүй үзүүлэлт. Ажиллах хүчний оролцоо өнгөрсөн жилээс 6%-аар нэмэгдсэн юм байлээ. Ажиллах хүчний оролцоо 53 байжгаад одоо 61 болж байгаа гэдэг нь бол ажиллах хүчний оролцоо нэмэгдсэн гэсэн нэг ийм тооцоол бол одоо статистикаас гарч байгаа ийм тооцоол байна. За энэ бол одоо ингээд эдийн засаг идэвхжиж байгаа. За томоохон мега төслүүд хэрэгжиж эхлэх ийм боломжууд бүрдэж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ энэ одоо би метроны төслөөр би жишээ аваад ярив. Сая Нямбатар дарга метро одоо Улаанбаатар хотод барих одоо энэ төслийг эхлүүлэхэд ер нь метроны чиглэлээр суралцсан одоо монголчууд метроны чиглэлээр ажиллаж байгаа монголчуудынхаа бас тооцоо судалгаа хийж үзсэн юм байлээ. За энэ дээр бол одоо яг метроны инженерээр ажиллаж байгаа, метронд ажиллаж байгаа бүтээн байгуулалт оролцсон нэг 600 орчим залуучуудын тооцоо гарсан юм байлээ. Тэгээд одоо энэ залуучуудыг бас урьж байгаа одоо ингээд метро байгуулах, жааштай метро ажиллуулах чиглэлүүд. Тэгэхээр ийм цаашаа нэг 13 одоо мега төслүүд одоо хэрэгжих одоо энэ боломжууд гарч ирэх юм бол цаашдаа Монгол улсад бол ингээд яг энэ усан цахилгаан станц, сэргээгт хэрчим хөөч гэдэг юм уу Монгол улсад шинээр бий болж байгаа эдийн засгийн салбарууд дээр бол хурж ирж ажиллах одоо энэ залуучуудын одоо хүсэл тэмүүлэл бас их байгаа юм байна, их өдөөгдөж байгаа юм байна гэсэн нэг ийм одоо ойрын жишээ хэлээ. Нэг ийм л асуудал байгаа. Мэдээж би бас онцолж хэлээд байгаа зүйл нь тэр цалин ус эдийн засгийн баталгааны асуудал гэхээр үндсэндээ бидний эдийн засгийн бодлого дээр цалин ус болоод хөдөлмөрийн бүтээмжийн асуудал дээр бас нэг шинжилгээ асуудал хийхгүй бол за буцааж татах ч гэдэг юм уу нийгмийн баталгааг хангах бодлогоодыг гаргахгүй бол болохгүй очиод байна л гэдэг асуудлыг хөндөж яриад байгаа шүү дээ. Тэгээд үндсэндээ би хувь хвшил хийнэ гэдэг асуудал яриад байгаа. Тэрнээс одоо юу гэдгийг төрөөс хүчээр одоо хөдөлмөрийн доод хэмжээг татаад гэдэг юм уу те эсвэл одоо юу гэдгийг хувь хвшил ажиллах өргөжих тэлэх боломж олцоог бүрдүүлэхгүйгээр бол энэ бий болно гэж байхгүй. Тэгэхээр буцаж ирнэ ч гэсэн асуудал байхгүй. Тэгэхээр энэ дээр л уг нэг сайн анхаарч ажиллаа та хэд нэг хувьшлийнхныгаа дэмжсэн датуур болоод нийгмийн даатгалтай холбоотой эднэр өсөж тэлэх томрох орон зайг нь бий болгож өгмөр байгаа. Тэрнээс өнөөгийн одоо юу тогтолцоогоор бол ямар нэг байдлаар хүн ажил хөдөлмөр хийх болоод аж ахуйн гэж байгууллагууд компани хувь хвшил томрох боломж олцсон үндсэндээ байхгүй болчиход байна шүү дээ. Энийг тэгэхээр бол бас нэг том зургаар нь хармаар байна л гэдэг асуудал. Саяын ажилтгуудлын түвшин бол 24 оны 4-р улирлын байдлаар 5.3% байсан. Тэгээ 25 оны 1-р улирлын байдлаар буюу 3 сарын 31-ний байдлаар бол 5.4% болж 0.1 пункт өсөд байгаа. Ажил хүчний оролцооны түвшин 24 оны 4-р улирлын байдлаар 62.2% байсан. Одоо хөдөлмөр эрхлэлтийн түвшин
58.9% болж ингээд унаад байгаа байхгүй. Тэгэхээр үндсэндээ хөдөлмөрлөлтийн түвшин унаад байна. Өнгөрсөн онтой харьцуулахад ажилгүйдлийн түвшин бол бас ингээд нэмэгдээд байгаа асуудлууд бол байна. Тэгэхээр энэ бол нэг талдаа бас одоо үндсэндээ бас анхаарах асуудал. Хэдий бага хуваарч гэсэн энэ тренд цаашгаа явбал бас буруу байна гэдгийн тохиолдол гарч ирж байна гэж хараад байгаа. За би нэг санал нийлэхгүй байгаа зүйл бол бид нар бас анхаарах ёстой зүйл ийм зүйл байгаад байна. Энэ дээр бас одоо яг салбарын мэргэжлийн яам ямар бодолтой байгаа юм бэ? Одоо дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг зүйлийг л их жишээ болгож яриад байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүн тэллээ томрлоо гэдэг. Дотоодын нийт бүтээгдэхүүн тэлхийн хэрээр Монгол хүний амьдралын чанар амжиргаа орлогонд дэвшихгүй байгаа байхгүй юу? Наалдас байхгүй болчиход байгаа. Хүртээмжтэй өсөлтийг бид нар бий болгож чадахгүй болчиход байгаа юм аа. Тэгэхээр энүүгээр хэмжиж ярих ч өөрөө буруу болчиход байна. Бид нар бол GDP-хээс илүү GNP гэдэг юм уу эсвэл нэг хүнд ноогдох орлогын асуудлыг, хувь хүний хөгжлийн асуудлыг ярих хэрэгтэй болчиход байгаа. Энэ дээр жоохон одоо та тооцоо судалгаа над бодлого дээр бас тооцоогоо хийхдээ бас арай өөрөөр л төсөөж харж ярьж хөрмөр байна л гэсэн нэг асуудал юм гэсэн. Их хамгаална сайд. За тэмүүлэн дарга ийм байл. Энэ манай нөгөө хөдөлмөрийн зах зээлийн статистик чинь улирлын шин чанарт нөлөөлөх байдаг. Одоо шин та нөгөө өнгөрсөн оны гүйцэтгэл, нэгдүгээр улирлын гүйцэтгэл яриад байна л да. Тэгэхээр одоо ингээд энэ хавар зуны улирлд манайх их төвчдөг. Тэгэхээр энэ нөгөө нэг яг ажиллах хүчний одоо оролцоо энэ ажилгүйдлийн төвшин чинь одоо намар бол их өөртөө гарна. Намар 3 дугаар улирлын гүйцэтгэлээр. Тэгэхээр яг энэ манай энэ бас хөдөлмөрийн зах зээлийн бас нэг юм онцлог байна уу гэсэн нэг ийм юу хараад байгаа юм. Би зүгээр энэ статистикуудын ингээд нэг юм хөдөлж байгаа хөдөлгөөнүүдийг харахаар яг аль улирлд нь аль төвшөнд нь унаад аль төвшөнд нь өсөд байна гэдэг бол энэ улирлын шин чанартай байна уу гэсэн нэг ийм юу байна. За тантай бол санал нэг байна. Ганцхан дотоодын нийт бүтээгдэхүүн нэр одоо ингээд үзээд хэмжээд явдаг бол энэ яг өрөөсгөл байгаа. GNP одоо үндэсний нийт бүтээгдэхүүний орлого. За минут туслаа. Нэмээд инх хамгаалсан сайд хариулъя. Гадаадд ажиллаж байгаа монголчуудынхаа юу гэж гисэн бид нараас тооцоолох хэрэгтэй юм байна шүү дээ. Тэ? Тэгээд бидний тооцогдгүй GDP тооцогдгүй одоо энэ бас салбарууд бас байна. Асархан эдийн засаг энэ гэх мэтлэнгээр энийг бас бидний эдийн засгийн тооцооллуудаа бас зөв хийж явах нь бол тантай бас санал нэг байна. Тэгээд яг мэдээж энэ эдийн засгийн өсөлт нөгөө Монгол хүнд яаж наалдаж байна гэдэг асуудал байгаа. Энэ дээр одоо энэ засгийн газрын хэрэгжүүлж байгаа 13 мега төслийн цаана болвол 4 том бодлого явж байгаа. Энэний нэг бодлого нь бол энэ хөнөө хөгжлийн одоо бодлого. Тэрсэн хөнөө хөгжлийн индексийн асуудал. Хөнөө хөгжлийн индексийг бид нар одоогийн байгаас нь 10 байраар уршаа ахиулъя гэдэг бол одоо яг энэ эдийн засгийн өсөлтийг яг хүн амын орлого, өрхийн орлого, Монгол хүний өрхийн орлого, бүтээмж, цалин, за тэгээ мэдээж энэ боловсролын чанар хүртээмж, эрүүл мэндийн одоо үйлчлэгний чанар хүртээмжийг л одоо хүргэж ижил энэ эдийн засгийн өсөлтүүдийг иргэдэд наалдуулах одоо ийм л бодлого явах болов гэж одоо харж байгаа. Тэгээ тантай бол санал нэг байна. Энэ бүтээмжийг Монгол хүний бүтээмжийг өсгөх чиглэлөө одоо бид нар энэ Монголын төрөөр нь анхаарах хэрэгтэй. Бид нар бас энэ салбарын бүтээмжүүдийг өсгөх чиглэлээр бас энэ салбарын одоо удирдлагын салбарын сайд нартай бас юм нэгдсэн одоо юунууд хийж байгаа хэлцүүлгүүд хийж байгаа. Тэгээд бид нар энэ Японы Азийн бүтээмжийн төвтэй хамтарч энэ Монголын бүтээмжийг одоо өсгөх бас энэ мастер төлөвийг бас хийж байгаа гэдэг бас энэ дэлгэмд бас мэдээлэл болгож хэлье гэж бодож байна. За сүүлийн би нэг зүгээр яг санал хэлж та. Тэгээ санал хураалт явуулъя. Зүгээр Наранбаатар гишүүн түрүү хүндсэн асуудал дээр бол би бас нэг тайлбар хэлэх зүг баха. Би зүгээр одоо тэр гол малчилттай холбоотой, мал аж ахуйн салбартай холбоотой асуудал дээр бол би өндөд байгаа асуудал ерөөсөө зарчмын асуудал нь хууль дэдлэх зарчмыг л асуугаад байгаа. Тэгээ үндсэндээ Монгол улс бол улсын их хурл нөрөө тэр ирэх барих дээд байгууллага. Улсын их хурлаасаа гүйцэтгэх засаглан томилогддог. Засгийн газараа бид нар байгуулдаг. Улсын их хурлын ямар ч хуулийг хэн нэгэн шүүх эрх бол байхгүй. Тэрийг гүйцэтгэх засаглал хэрэгжүүлэх үүрэгтэй. Үндсэндээ бид нар энэ төрд итгэх итгэл чинь өөрөө улсын их хурлаасаа, хуулиасаа, хууль дэдлэх зарчмаасаа л бол хамаарж байгаа. Хуулийн дор бүгд их ширх байх хэрэгтэй. Тэгэхээр энийг бас ингэж нэг талдаа нэг хүний явц суурь гişгээр бол одоо явц сууруулж бас болохгүй шүү. Хуулийг бол Монголын төрийн дор бүгд эдлэх ёстой. Засгийн газар заавал хэрэгжүүлэх үүрэгтэй. Энийг хэн нэгэн шүүдэх эрх бол байхгүй. Төсөв санхүүгийн асуудал ярьж байгаа бол төлөвлөлт бас та гэдэг сайтай байх хэрэгтэй байна. Энэ хууль 24 оны 7 сард хэрэгжиж эхэлсэн. Төсөв өөрөө 9 сард өргөн баригдсан.
төсвийн ажлын хэсгийн үеэр ч гэсэн бид нараас асууж ирсэн ямар нэг хэрэгтэй шаардлагатай зүйл бид нар нэг түүний хөгжлийн асуудал, эрүүл мэнд, боловсрол, нийгэм хамгаалалтын асуудлууд юу байна? Ажлын хэсгээс бид нар шийдье гэж 3 янаас асуухад манай боловсролын яамныхан болоод эрүүл мэндийн яамныхан бол бүгд саналаа өгөөд шийдвэс асуудал, авдрын эмнэлгийн асуудал байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудлуудыг бид нараас шийдэж ирсэн. Тэгэхээр ийм зүйлүүдээр бол жоох ажил хэрэг чамдмаар байна. Уг нь бол та бас зохион байгуулалт сайтай л байх ёстой. Уг нь бол энэ жил өшөө төсвийн орлого тасарж байгаа жил дээр бараг 50-60 орчим тэрбум төгрөгч нэмэгдэх юм тооцоолыг бол бид нар хийж ирсэн. Энэ хууль өөрөө үндсэндээ 2 жил гаруй хугацаанд төдий аж ахуйн яамны хөдөө аж ахуйн сургуулийн бүх одоо эрдэмтэд судлаачид босруулаад гаргасан бодлого шүү. Судалгаан дээр шинжилгээ ухаанчаар хандсан бодлого байгаа шүү. Үндсэндээ энэ өнгөрсөн оны өвлийн дурхнаас болоод 30-аас 40 мянган орчим малчид Улаанбаатар руу нүүж ирсэн байна. Энэ хэмжээгээр ажилгуудын түвшин нэмэгдэж байна. Бид бүхэн дээр ачаалал өөрөө нэмэгдэж байна. Гадагшаа гарч байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Мал аж ахуйн салбарыг доктор шууртаа ажиллах боломж олцоо байхгүй болж байна. Энэ бол нэг талаа бас Монгол төрийн бодлогын алдаа. Монгол Ардын нам 2016 онд бас энэ бодлогыг гаргаж ирсэн. Энэ бодлого бүрэн хэрэгжүүлээгүй. 3-4 удаа дандаа хойшлуудаг байсан. Ковидын үеэр арга зал зохиогоод хатуу хуулиороо 6 сар хэрэгжүүлсэн болоод нэг ч хамрагдаагүй шахуу ингээд дуссан юм аа. Тэгэхээр бол Монголын төр амлсан амлалтаа биелүүлдэг хэрэгжүүлдэг байх шаардлагатай л гэж үзэж ингэж хийсэн. Үндсэндээ одоо юу гэдэг Монгол улсын эдийн засгийн баталгаа бол мал аж ахуйн салбар шүү дээ. Хөдөө аж ахуйн салбар. Тусгаар тогтнолын баталгаач нь бас энэ хүн баг. Хүний хөгжил дээр бид нар анхаарах ёстой. Нэгдэл сангийн аж ахуй тараад бутарсан архив бүтгэл данс нь байхгүй болсон, данс байхгүй болсон. Тэр хүн ажилласан хөдөлмөр жилээ бүтнээр нь үннээр нь би бүртгүүлэхээр одоо юу гэдэг Монголын төр нь данс бүртгэлийн байхгүй болгосон хүмүүсийг бид нар хайж болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг л бид нар хүний эрх ашигт хөндөрт талаас нь бол хамгаалж үзье л гэсэн үнэ харсан бодлого байсан шүү л гэдгийг одоо хэлээ. Тэгээд дараа засгийн газар дээр нэгс анхаарч үзнэ үсттэй.